Санхүүгийн тайлангийн шинжилгээ бодлого FM 4.1 бодлого төлөвлөгөөг өдөр. Талханы үйлдвэрийн бодлоголт төлөвлөгөөг өдөртөд чанаг. Жилийн бодлоголт 7-300 мянган төгрөг. Компанийн дансны авлага хэлбээ жилийн хонгийн 365 гэж аваарэ. За өөрөөр хэлэх юм бол бодлого төлөвлөгөөг өдөртөд чанаг гэдэг нь бараага зээлээр өчөөд 40 хоногийн дараа мөнгө авдаг гэсэн үг. Харин жилийн бодлолт нь 7,300 мянган төгрөг юм байна. За, бодлолт төлөгдөг үеийн томьёог ашиглан бодлолт төлөгдөг үедэл тэнцүү дансны авлагыг хуваадаг нь бодлолтыг хуваах нь 360 байдаг. Гэхдээ манай юу энэ дээр бодлогын жишээн дээр жилийн хонгийн 365 гэж аваарай гэсэн байна. Тэгэхээр бид нар 360-ийн оронд 365-ыг оруулж явах хэрэгтэй. За бодлого төлөвлөгөөг өдөрт 40 хоног гэсэн энэ үгээр бид нар 40 тэнцүү гэж дансны авлагыг хуваадаг нь 7-300 мянгаыг хуваадаг нь 365 болно. За эндээс дансны авлага олно. Дансны авлага тэнцүү 40-ийг үйлчдэг нь 7-300 мянгаыг хуваад нь 365. Тэнцүү 800 мянган төгрөг гарлаа. За тэрэн бодлогын асуулт нь компани дансны авлага хэлбээ гэсэн. За тэгэхээр хариу нь 800 мянга боллоо. Анхаарал тавьсанд баярлалаа.